ажил олгогч, үйлдвэрчин, засгийн газрын төлөөлөл, хөдөлмөрийн зах зээлийн гол тохируулгыг энэ хэлцээрээр хийдгийн. За иргэдийн хувьд энэ хэлцээр цалин зэтгүүрийг хэрхэн нэмэх зөвшөлдөлд хүрэхэд хүлээлттэй байдаг. Гол нь энэ хэлцээрийн агуулга нь хөдөлмөрийн зах зээл нийгмийн амьдралд тулгамдж байгаа асуудлыг гурван талаасаа ярилцаж гол чиг шүүмийг гаргах чиг үүрэгтэй юм а. Өмнөх хэлцээрээр хууль эрхцээ орчин боловсруулах, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, ажлын байрыг хадгалах, хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах чиглэлсэн 6 бүлэг 69 ажил төлөвлөсөн. За биелэлт нь 74% гарчээ. Харин огт биелээгүй цалин нэмэх асуудал. Энэ жилч эдийн засгийн хүндрэл ийм боломж олгох нь юу л бол? Гэхдээ цалин нэмэх хөдөлмөрийн бүтээмжтэй хөдөлмөрийн хөлсийг уйлдуулдаг байх асуудал зөвшөлтслийн үеэр яригдхан тодорхой байна. Үүнээс гадна хариуцлагын тогтолцоог бодлоготой нь ууч хөрөнгө мөнгө шаардахгүй төхөргөө хийх хэрэгтэй гэж ярилцлаа. Нэг асуудлынхаа хойноос өчнөөн жил яриад байдаг уул нь нөгөө тал нь санаачлагаараа тэрийг хэрэгжүүлэх үүргээ хүлээсэн байгаа юм бол үүргээ биелүүлээд явах хэрэгтэй байна шүү дээ. Тэг бие нэг юм аргацсан байдлаар гээд нэг амын таглах байдлаар нэг хуурм мэхлэх гээд байгаа ч юм шиг залдаад байгаа ч юм шиг ийм байдлаар бол цаашд бол явахгүй л гэсэн. Өөрөөр одоо хийж хэрэгжүүлж болох ямар ажлууд байна? Энийг хэрэгжүүлэхин төлөө гурван талаасаа гар нэлээд ажиллая. Энэ 10 асуудлыг аваад үзэхэд энэ эдийн засгийн хямралтай огт холбоогүй. Зарим нь одоо улсын төсвөр хийж гүйцэтгэсэн ажлуудын олгодоогүй хөлсийг нөхөн олгоно гэдэг энэ олгох юм бол энийгээ зүгээр баталгаажуулаад хэлцээр тусгаад өгөөч л гэж. Энэ бүх шатны боловсруулалтын байгууллагуудын сургалтын хөтөлбөрт энэ эрүүл ахуй хөдөлмөрийн аюулгүй байдлын асуудлыг тусган хэрэгжүүлнэ гэдэг. Тусгадгүй учраас бид энийг одоо энэ хэлцээртээ бас бид нар амжилуулах ийм алхмыг бас бид нар хийхэд энэ дээр нэгч төр гарахгүй. 2017-18 оны 3 талд хэлцээрээр 5 бүлэг 36 асуудлын төсөл боловсруулсан, үүн дээр өмнөх оны хэлцээрээ сасагдсан гэх Монголын үйлдвэрчний эвлэлийн 10 саналын хэдийг тусах га шийдэх юм. Мөн хууль эрхцэн орчин сайжруулах боломжит зах зээлийн дэд үцийг наривчлан ярилцсан. Чадвартай суурилсан салингийн тогтолцоог нэвтрүүлэх цаг нь бас болсон юм биш үү гэдэг юм зарчмын асуудлыг хөндмөрөх. Эрүүл мэндийн боловсруулалтын салбарын ажилчдаас эхлэх гэсэн. А ер нь бол нэг 6000 орчим ажлын байр чиглэл бол бас улсын хэмжээнд байдаг юм байна. Тэгээ нэг бүрчлээ одоо категоричлоод энэ томоохон суур бодлогын ажил руу бас нэг орох. Төрийн зарим чиг үүргийг төрийн бус байгууллага, хувь хүмүүс аж ахуй нэгж байгууллагуудаар гүйцэтгүүлэх ийм бодлогын томьёолыг бид ер нь гаргасан зүг байна. Бүхэл юмыг төр ин гэж хэлж байгаа. Хөдөлмөрийн зах зээлд эрэлт нийлүүлэлтээ хайтын төлөвийг л гаргадаг бай. За боловсруулалтын яам бол маш чухал үүрэгтэй энэ. Гурван талд хилцээр ирэх пүрүү гарагт үргэлжлэн хуралдан ажил олгогч үйлдвэрчин засгийн газраас тус бүр 3 хүн нийлээд 9 хүний бүрэлдэхүүнтэй ажлын эсгийг томиллоо.